Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын порт. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Англи хэлтэй зөөгч ажил давна. Утас 99 7 355. Улаанбаатар хотын архи тамхи хэрэглэдэггүй. 25-аас 35 насны бүрэн дунд боловсролтой цэргийн алба хаасан 180 см-аас дээш өндөр залуусыг хамгаалагчаар ажилд авна. Утас 93 Т 9 45 51 89 Т 93 Т 2. Ресторанд менежер ажилд авна. Төмөр замд байрлалтай зочид буудал ресторанд эмэгтэй менежер ажилд авна. Тавигдах шаардлага рестораны менежерээр ажиллаж байсан туршлагатай, удирдан зохион байгуулах чадвартай, ачаалал даах хариуцлагатай, тогтвор суурьшилтай ажиллах эмэгтэйг ажилд авна. Утас 93 Т 4 31 31 93 Т 4 37 37. Германы Тамарис брендийн гутлын дэлгүүрт худалдагч авна. Утас 88 11 52 16. Одоо ажиллаж байгаа иж бүрэн тоног төхөөрөмжтэй 82 м квадрат байртай вакуум цонхны үйлдвэр, 30 м квадрат байртай 3 ширхэг оёдлын машинтай цех, 8 харьцах 7, 7 харьцах 6 хэмжээтэй маш тохилог дулаан өвлийн 2 ширхэг байшинтай хашааг зарна. Бүх бичиг баримт бүрэн, компани бичиг баримт олон танигдсан утас дагалдана. Хаяг: Сонгон архан дүүрэг 22 дугаар хорой хилчин 77-гийн 15-ын А, утас 88 Т 9 95 Т 8, 94 26 55 54, 86 66 88 43. Авто засварын чиглэлээр тасралтгүй 3 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрийн гэсэн байнгын үйлчлүүлэгч харилцагч нь тогтворцсон. Өөрийн өмчлөлийн 470 м квадрат өмчлөлийн газартай 230 м квадрат талбайтай авто засварын газрыг бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Утас 99 3 81 6. Гурвалжингийн гүүрний урд ДЦС-ийн 3-ын баруун талд одоогоор үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа үл хөдлөх хөрөнгийг газрын хамт зарна. Утас 99 11 79 59. Баянзүрх дүүрэгт 350 м квадрат үйлчилгээний талбай зарах буюу түрээслүүлнэ. Утас 86 11 тэг 5 68 99 тэг 8 10. Хотын төв драмын театрын урд KFC Бизнес Плазагийн урд шинээр баригдсан 22 давхар офис үйлчилгээний барилгын 6 давхарт 3405 м квадрат офис үйлчилгээний чиглэлээр ашиглахад тохиромжтой талбай зарна. Утас 86 11 тэг 5 68 99 тэг 8 10. ДЦС 3-ын баруун талд үйлдвэрлэлийн зориултын объектыг газрын хамт зарна. Утас 99 11 79 59. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага хурдан шуурхай үнэлгээ өндөр орон сууц хашаа байшин автомашин 99 11 дугаар барьцаалан зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд шуурхай зээл олгоно. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Автомашин үл хөдлөх 99 11 дугаар барьцаалан зээл олгоно. Таны санхүүгийн түнш Гэрэл финанс банк бус санхүүгийн байгууллага. Утас 70 10 45 45 99 61 72 90. Таны автомашин болон 99 11 88 11 дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгоно. Mongolian Investment System компани хаяг Сүхбаатарын талбайн урд Ар Монгол Travel-ийн 304 тот утас 88 11 81 70 88 11 81 72. Автомашин болон орон сууц барьцаалсан зээл олгоно. Утас 77 19 79 79. BSB Finance банк бус санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгоно. Орон сууц хашаа байшин автомашин барьцаалж 3-4% хүүтэй зээл олгоно. Зээлийн хүсэлтийг нэг цагийн дотор шийдвэрлэнэ. Утас 77 тэг 2 тэг тэг 19 80 тэг 4 44 46. Хишиг бомбон инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 99 11 дугаар барьцаалж шуурхай зээл олгоно. 3-3.5% хүүтэй. Утас 99 тэг 4 76 56. Нандин шүтээн финанс банк бус санхүүгийн байгууллага нь 99 11 дугаар автомашин хашаа байшин орон сууц барьцаалсан зээлүүдийг түргэн шуурхай олгоно. 3.5-аас 5% хүүтэй зээлийн шимтгэлгүй. Утас 99 11 55 57 99 29 15 14 99 тэг 3 тэг 7 62. Бүх төрлийн автомашин унаж явах нөхцөлтэйгээр зээл олгоно. Утас 95 11 39 69 94 тэг 1 39 69. Банк бус санхүүгийн байгууллага зарна. Утас 85 80 12 тэг тэг. Mobicom-ийн дараа төлбөрт бүх дугаарт орон тоо харгалзахгүй 350 мянган төгрөгнөөс 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жич нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 99 30 60 80 95 91 83 81. Нөхдөд 3 өрөөтэй 100 м квадрат байрыг 160 сая, 288 м квадрат байрыг 540 саяд зарна. Утас 99 92 29 55 96 81 24 47 99 81 24 47. Налайхад 5 давхрын 2 өрөө байр яаралтай зарна. Утас 80 1 24 27. King Tower хотхонд 13 давхрын бүх цонх урагшаа харсан 215 м квадрат 5 өрөө байр зарна. Утас 89 2 85 88. Кино үйлдвэрчийн 2 өрөө байр зарна. Утас 88 1 45 55. 11 дахь хороололд 3 давхрын 3 өрөө байр түрээслүүлнэ. Утас 99 17 8 85. Нисэхийн цаана Биод замын хажуу талд байрлах блокон хашаатай 3 гуай газрыг 400 саяд зарна. Энэ нь үйлдвэр үйлчилгээний зориулттай нийслэлийн захирамжтай. Утас 99 11 19 25. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 80 тэг 55 68. Хэвс чанартай цэвэрлэнэ. Дэвшилтэт технологи, өндөр хүчин чадал бүхий техник хэрэгсэл, зориулалтын бодис, чадварлаг туршлагатай хамт олон та бүхэнд үйлчилж байна. Утас 89 95 44 77 94 80 тэг 8 тэг тэг 94 44 66 33. Уул уурхайн зөвлөх үйлчилгээ үзүүлнэ. Одоо ажиллаж байгаа уурхайд техник технологийн аудит хийж дүгнэлт гаргана. Нууцлалын гэрээгээр зөвхөн хөрөнгө оруулагч болон удирдлагад зориулна. Утас 99 94 36. Токарь фрезерийн бүх төрлийн ажил хийнэ. Өрөм, хөрөө, харуул, гагнуур точил ажиллаж байна. Захиалгаар төмөр хийц хийнэ. Утас 88 тэг 6 85 66 98 тэг 1 тэг тэг 77. Заяа Түвшин Travel компани Англи, Америк, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч зөвлөгч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. World Tour Mongolia компани та бүхнийг Улаанбаатар ээж мод Улаан-Үүд Итгэл там байгаль нуурын аялалдаа урьж байна. Утас 95 90 14 49 99 96 74 24. Манжуур хот Улаан-Үүд Итгэл там байгаль нуур аялах аялалдаа урьж байна. 45 хүний суудалтай тохилог автобусаар үйлчилнэ. Үүнд дөрвөн одтой зочид буудал, өглөө оройн хоол үзвэр үйлчилгээ хөтөч орчуулагч орно. Утас 99 83 30 43 91 13 33 88 99 14 08 64 86 77 70 14. United Royal Tour компани байгаль нуур Улаан-Үүд Итгэл там их мөргөлийн аялалдаа урьж байна. Үнэ 160 мянган төгрөг. Утас 88 68 20 15. Итгэл там байгаль нуурын нэг дор бүхнийг багтаасан сугалаатай урамшуулалтай аяллын багц 280 мянгаас 250 мянган төгрөг болж хямдарлаа. 2017 оны 7 сарын 10-ны дотор аялалдаа бүртгүүлж 50% урамшуулалтай үнэгүй аялах эрхийн бичгийн эзэн болоорой. Утас 99 17 37 7 85 65 70 70 85 95 70 70. Улаан-Үүд Итгэл там байгаль нуур болон Маньчжурийн аялалдаа урьж байна. 6 сарын 22-нд буюу 7 хоног бүрийн пүрэв гарагт зохион байгуулж байна. Утас 91 19 99 19 98 35 37 15. Итгэл там байгаль нуур Улаан-Үүдийн аялалд урьж байна. Аялал 6 дугаар сарын 23 28-ны өдөр аялна. Үнэ 185 мянган төгрөг. Цөөн суудал үлдсэн тул та яараарай бүртгэлийн урамшуулалтай. Утас 88 89 36 57 99 79 79 91 91 11 43 79. Улаан-Үүд байгаль нуурын аялалдаа урьж байна. Утас 99 19 20 32. Бүх төрлийн автомашины оригинал шинэ хуучин радиаторын төрөлжсөн худалдаа, мэргэжлийн засвар болон радиаторын дээд доод банк сольж өгч байна. Утас 80 тэг 20 тэг. Аяллын машин зарна. Хөдөө орон нутагт урт болон богино хугацааны аялал зугаалга болон албан ажлаар явахад зориулагдсан бүрэн тоноглогдсон ЗИЛ 131 зарна. Утас 99 48 97 86. Ланд 79 пикап зарна. Шинэ. Утас 99 6 12 79. Сайжруулан засч шинэчилсэн эдлэгээ даах хүчин чадал маш өндөр төмөр сайтай 5 гардаг блокны ком тоног төхөөрөмж зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Улиастай хөнгөн бетон блокны үйлдвэр нь дүүргэлтийн хөнгөн бетон блокоо 1 м кубыг нь 125 мянган төгрөгөөр худалдаалж байна. Хүргэлт нөөт орсон. Утас 94 тэг 8 86 89 11 45 тэг 3 72. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.